Цаагаар таахын дээр сэрүүлэн юм дий бүргэ. За ингээд өнгөрсөн 7 хоногт бас төсвийн байнгын ороогоор за эцэлэн батлагдсан. За хоёр гол асуудлын талаар бол одоо таах мэдээлэл хийх гэж байна. За эсвэргээр нөгөө талдаа бид төхний хувьд бас нэг анхаарах зүйл гол асуудал маань бол бас н инфляцийн түвшин маань бас 10% тийшээ. За одоогийн байдлаар 11.3%. За эргээгээд сүүлийн 20 сар гаруй хугацаанд бол ер нь Монгол улсад энэ инфляцийн түвшин маань 10% дээш хувьтай байснараа бол улбаалаад иргэдийн энэ бодит орлого маань бол 5.9% бол буурсан байна. Тэгэхээр энэ удаагийн төсвийн тодорхой өрөөд бид нөхөн зөвхөн зүгээр энэ иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх замун дээрээс найдвартай орлогыг дэмжсэн төсвийн тодорхой хийе гэж бол зориод. За ингээд улсын их хурлын хяналтын зүгээс болсон тодорхой энэ орлогын төвшөнтэй уялдуулж хэд хэдэн судалгааны хийсний үндсэндээр төсвийн тодорхойг бол сөргөн бариад ингээд бол улсын их хурлаар батллаа. Тэгэхээр бид бүхний хувьд бол төсвийн тодорхой бүх асуудлыг бол нэг талаас шийдүүлэх боломжгүй. Зөвхөн энэ 5 асуудал дээр төвлөрөөд 1.1896.4 одоо тэрбум төгрөгийн одоо тодорхойг бол бас хийсэн байгаа даа. За эдгээр асуудлуудыг бол та бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа. Хамгийн гол одоо эрхшигчийн эренбийн хүрээнд бол бас онцлог асуудал болсон цалин тэтгэр, хүүхдийн мөнгө, замун одоо энэ зорилттой халамжийн тэтгэмж болон энэ нийслэлийн төвчлөлттэй холбоотой энэ 5 асуудал дээр төвлөрч бол 1.8896 тэрбум төгрөгийн тодорхойг бол хийсэн байгаа гэж бол хэлэх байна. За нэгдүгээрт одоо би та бүхэнд хэлэхэд бол энэ тодорхойг хүрээнд бол бид нөхөн яг онцлог хоёр гол асуудал. Ер нь хоёр гол асуудлын маань бол голдох одоо нэг асуудал нь бол ерөөсөө энэ олон жилийн хугацаанд бүхшмал байсан олон жилийн энэ алдаа оног засаж залруулах одоо энэ өөрчлөлтийг бол бид бүхэн тодорхойроо бол хийж байгаа. За энэ бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа х энэ олон жил яргэжсэн төрийн багш нарын нийгмийн баталгаатай холбоотой асуудлууд байна. За хоёрдугаарт бол энэ нийгмийн хамгаалал буюу тэтгэврийн шинжилтэй холбоотой асуудлууд бол байгаа. Тэгэхээр энэний зөв болгох суурийг нь энэ удаагийн улсын их хурлын засгийн газар хамтарч бол одоо энэ суурийг нь бол хийлээ. За төрийн албагчны цалингийн тогтолцоо бол сүүлийн энэ 15-20 жилийн хугацаанд бол алдагдсан байсан. За тэр бүхний та бүхнээс бүгдрэл ерөөхд бол мэдж байгаа. За хоёрдугаарт энэ ахмадуудын маань тэтгэврт бол тодорхой хэмжээний шинжилгээг бол хийх зайлшгүй шаардлагатай болсон байгаа. За ахмадуудын тэтгэвэр сүүлийн 10 жилийн хугацаанд инфляцтай эдгэдэг энэ байдлаар бол бид бас өөрчлөлтийг зайлшгүй шаардлагатай байна гэж үзсэндээ төвлөрч энэ хоёр том суурь одоо төрийн албагчны цалингийн тогтолцоог өөрчлөх за мөн дээрээс нь ахмадуудын тэтгэврийн шинжилгээг хийх нь суурийг нь бол энэ төсвийн тодорхойлтын үед хийлээ гэж бол харж байгаа. За төрийн байгууллагуудын цалингийн нэгсэн реформ бол ерөнхийдөө энэ удаагийн одоо төсвийн тодорхойлтоор хийгдэж байгаа. Хөрөний иршил болсон энэ цалингийн тогтолцоог бол зайлшгүй зэгцлэх бол шаардлагатай болсон байсан. Сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд нийтдээ 30 гаруй хуулиар одоо энэ цалингийн зохицуултуудыг бол хийж ирсэн. За үүнийг бол зайлшгүй арилгах шаардлагатай болсон. За төрийн албагч нарын нэмэгдэл бол нийтээ 104 хуулиар зохицуулагдаж байгаа. Тэгэхээр энийг бол зөвхөн одоо цаашдаа бид нар зөвхөн төрийн албаныхаа хуулиар бүх энэ цалин болоод тэтгэн нэмэгдлийн асуудлуудыг шийдвэрлэдэг баг ганцхан хуулиар зохицуулт хийдэг баг нэгдсэн нэг бодлоготой байх энэ зохицуулт бол энэ үндсэндээ төсвийн тодорхойлтын хүрээнд бол хийгдэж байгаа гэж бол та бүхнээс ойлгож болно. Өнгөрсөн энэ хугацаанд бид нар хит болон одоо энэ цалингийн сүлжээ шаталтай харилцсан адилгүй замун дээрээс нь тэгс бүр үнэлэмжтэй энэ цалингийн тогтцоог бол нэгдэх шаардлагатай болсон байсан. За салбар хоорондын цалингууд хоорондоо ялгаатай байдаг. Аймаг хотын одоо төрийн албагчны цалингууд хоорондоо ялгаатай байдаг. За эсвэл одоо гэдэг ажил албан шалт байгаа хүмүүсүүд өөрөө цалин ус авдаг ч гэдэг юм уу. Энэ одоо төрийн захааны одоо албагч нар одоо төрийн одоо албагч нарын цалингийн зүрэг бол нэгтгэх энэ зарчмыг бол бид нар адил хөдөлмөрт адил ижил үнэлэмжийг бол олох энэ зарчмыг бол баримтлаад нийтдээ бол 1.8 төгрөг бол үнэлэл зарцуулагдаж байна гэж бол ойлгож болно. За яг тодорхой хэлэх юм бол 991 тэрбум төгрөгийг бид нар энэ төрийн албагч нарын төрийн байгууллагуудын цалингийн нэгсэн реформын хүрээнд бол зарцуулж нэгдсэндээ энэ суур системийн өөрчлөлтийг бол хийж байна гэсэн одоо таа бүхэн бол ойлгож байна. За тэгэхээр бол одоо үүгээрээ бол цалингийн шатл бол 42 суур систем шилжээд за цааш та цалин болон тэтгэвэр инфляцийн түвшинтэй уялдуулаад автоматар одоо нэмэгддэг байх энэ суур шинжил бол бас үүгээрээ хийгдэж байгаа гэж бол та бүхэн ойлгож байна. За өнөөдөр үндсэндээ Монгол улсад нийтдээ 225 сая төрийн албагч нар бол одоо төсвөөс бол цалин авдаг. За үүний 217 сая төрийн албагч нар нь өнөөдрийн энэ цалингийн нэмэгдлийн хүрээнд бол одоо хамрагдах болно. За тэгэхээр ерэн зүгээр
Энэ төрлийн албагч нарын цалин өсөлтийн шинжилгээний хүрээнд за би зөвхөн жишээ болгож хэлж байгаа. Хамгийн бага цалинтай төрлийн албагч нар дунджаар бол нэг 280 мянгад төгрөгөөр бол нэмэгдэх энэ тооцоо судалгаа бол гарч ирсэн. За нийлдээ 217 мянган төрлийн албагч нарын цалингийн одоо нэмэгдэл бол үнд багтаж байгаа гэдгийг бол хэлэх байна. За бид нар энийг хийх болсон үндсэн суурь шатгааны асуудал маань бол одоо энэ сая өнгөрсөн хугацаанд бид нар одоо судалгаа хийгээд аваад үзэхэд үндсэндээ статистикээс аваад үзэхэд нийт төрийн албагч нарын цалин хөлсөн хувийн хвшлийн цалин өсөлтний дунд цалин өсөлтөөс нийтдээ 400 сая төгрөгөөр бол бага байна гэсэн судалгаа бол гарч иж байгаа. За үүнтэй уялдуулаад бид нар нийтдээ энэ төрийн захиргаа болоод одоо үйлчлэгээний албагчлалын цалингийн доод хэмжээг бол 1 сая төгрөгөөр байхаар за төрийн нийтлэг одоо үйлчлэгээний салбарын цалин бол 750 сая төгрөгөөс эхлэхээр бол хийж өгсөн. За ингээд цаашдаа мөн одоо бас энэ төрийн улс төрийн албач шалтнуудын мөн одоо бас 1 сая төгрөг а төрийн захааных 1 сая болж нэмж байгаа тоолдуудаар 1.2 сая төгрөг болж бол нэмэгдэхээр бол одоо шинжилгээг бол хийж байгаа хэлэх байна. За хоёрдугаар асуудал бол энэ тэтгэврийн шинжилгээтэй холбоотой энэ асуудлыг бол бид нар зөвсөж байгаа. За өнгөрсөн олон жилийн хугацаанд ер нь ахмадуудын маань тогтоолгосон тэтгэвэр бол инфляцтай идэгдэг байсан. Энэ асуудлыг зөвлөх сайшгүй шаардлагатай болсон. За үндсэндээ энэ тэтгэвэр бодох цалингийн итгэлцүүрийг бол өнгөрсөн хугацаанд ер нь бид нар сүүлийн 10 жилийн хугацаанд бол хийж ирээг бай. Итгэлцүүрээр зөв тогтоож ирээг бай. Хамгийн сүүлд итгэлцүүрээр одоо тэтгэврийг нэмжсэн хамгийн сүүлийн одоо хугацаа маань бол 2014 онд бид нар бол итгэлцүүрээр нэмэгдүүлж ирж байсан байна. Тэгэхээр итгэлцүүр гэдэг асуудал маань бол ерөөсөө энэ ахмадуудын маань авч байгаа энэ тэтгэвэр маань одоо цаашдаа инфляцтай идэгдэхгүй байхаар өнөөдрийнхөө цалинтай дүүцүүлж боддог бол аргачлал байна гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө суурь цалин бага байх үед тэтгэврээ тогтоолгосон энэ ахмадуудын тэтгэврийг бид нар өнөөдрийнх нь одоо юу гэдэг тэтгэвэртэй дүүцүүлж тогтоох нь итгэлцүүрээр бол одоо дүүцүүлж тэтгэврийг нь бол шинжилж тогтоож байгаа энэ асуудал байгаа маа. За үүнд нийтдээ бид нар нэг 394.6 тэрбум төгрөгийг бол зарцуулж байгаа. За яг зөвхөн итгэлцүүр нэмэхээр бол нийт ахмадуудын 1/3 нь буюу за нийтдээ нэг 164,000 ахмадуудын тэтгэвэр бол энэ итгэлцүүрээр одоо нэмэгдэж шинжилэн тогтоохдохор бол байгаад байгаа. Тэгэхээр ерөнхийдөө цаашдаа энэ олон жилийн хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлтэй тогтмол төлж ирж ирсэн. Өндрөр одоо хүмүүсүүд бол өндрөр нэмэгдэх боломж олцол бол бүрдэх гэсэн. За мөн одоо юу гэдэг нь одоо тэтгэврт гарч байгаа хүнтэй олон жилийн тэтгэврээ тогтоолгосон хүмүүсийн тэтгэвэр бас мөн одоо дүүцүүлж шинжлэгдэж тогтоогдох. За бодитоор одоо юу гэдэг нь адил хөдөлмөрт одоо адил тэтгэвэр тэтгэмж тогтоолох боломж олцол бол энэ тэтгэврийн шинжилгээний хүрээнд бол бий болж байна гэж ойлгож байна. За тэтгэврийн хүрээнд бид нар бас хийж одоо төсвийн тодтолцоорын хийсэн хоёр дахь том бодит асуудал маань бол одоо бид нар энэ 7 сарын 1-ээс эхлээд инфляцийн түвшинтэй нь уялдуулаад бүх ахмадуудын тэтгэврийг 10% нэмэгдүүлэх энэ шинжилгээг бол хийж байгаа. Цааш цаашдаа жил болгонд ерөнхийдөө бол тухайн хагас жилийнхэн гүйцэтгэлээр наваад инфляцийн түвшинтэй нь уялдуулж тухайн жил инфляцийн түвшин 5 байсан байноу 10% байсан байноу түүгээр нь дүүцүүлж тэтгэвэр одоо нэмэгддэг байх энэ боломжийг олцоог бол бүрдүүлж байгаа. Тэгэхээр хамгийн багтаа бол ахмадуудын тэтгэвэр бол 10% инфляцаар нэмэгдэнэ. За мөн цаашлаад нөгөө өмнө тэтгэвэр нь одоо суур цалин бах байх үедээ багаар тогтоож ирсэн ахмадуудын хувьд бол одоо энэ үеийнхтэй дүүцүүлээд нэмэгдээ тогтоодно гэсэн энэ одоо мэдээллийг бол тав хүнд хэлэх юм. За гурав дахь үндсэн асуудлын хүрээнд бол за бид бүхний хувьд нийтдээ 257 тэрбум төгрөгийг бол хавмжийн зарцуулалт бол зардалт бол зарцуулахар байгаа. За үүн дотроо за хамгийн голлох асуудал маань бол сүүлийн хагас жил гарах хугацаанд өнгөрсөн оны төсөв батлагдсанаас хойш бас нийгмийн дунд нэлээд одоо маргаан өрнүүлжсэн асуудал бол хүүхдийн мөнгөт холбоотой асуудал байна. 1.3 сая хүүхдэд бид нэр цаашдаа энэ төсөв тодтолын хүрээнд хүүхд бүрт ялгархуугаар бүсэл гаргасан айл өрх бүрт энэ хүүхдийн мөнгийг нь бол дутуу мөнгийг нь бол олохоор за цаашдаа бол одоо ингээд ялгархуугаар олох энэ боломж олцсон бол бүрдэж байгаа гэдгийг бол та бүхэн бас хэлэх байна. За мөн халамжийн зардалтай холбогдуулаад нийт асаргааны тэтгэмжийн хүрээнд нийтээ нэг 89.3 тэрбум төгрөгийг зарцуулахар байгаа. Тэгэхээр энэ нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд олох тэтгэмж, за мөн хөгжлийн бэрхшээлтэй тэтгэмжийг бол бас одоо 123,000-аас 275,000 төгрөг болгож бас нэмэгдүүлж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд олох тэтгэмжийг бол 288,000-аас 325,000 төгрөг болгож нэмэгдүүлж байгаа. За мөн одоо энэ байнгын асаргаатай хүүхдэд болоод насан хүрсэн одоо хүн асарч байгаа иргэдэж гэсэн одоо энэ асаргааны мөнгийг бол бас нэмэгдүүлж болохоор бол ингээд тогтогцсон гэдэг нь та бүхэндээ бас хэлэх байна. За мөн бидний хувьд одоо үндсэн дөрөв дэх том асуудал маань бол энэ хотын төвжилттэй холбоотой. За хөрөнгө оруулалтын зардалтай холбоотойгоор бид нэр төсөв дотроо зохицуулалт хийх. За мөн одоо энэ төсөв хорондын зохицуулалтыг нийслэл болоод улсын төсвийн хоронд улсын төсөв төлөвлөрүүлэх байсан батрын орлогоос нь за нийслэл буцааж одоо төлөвлөрүүлж
эргээд ингээд н холбооцсон төслийг эхлүүлэх, за улсын төсөлд төлрүүлэх дүнгээс нь бууруулсан байдлаар бол зохицуултыг хийгээд төвчлэлийн асуудлыг шийдвэрлэх, энэ хөрөнгө оруулалтын асуудлыг бол шийдвэрлэе гэдэг бол та бүхэндээ бас ерөнхий мэдээллийг бол бас өгөх байна. За мөн одоо улсын хурлаас бид өхний хувьд одоо ерөнхийдөө төсөл тодорхойлолтоо уйлдуулад хууль баталсан тоолдогдуулж, төсөл тодорхой баталсан тоолдогдуулж, за улсын хурлаас санаачилж энэ 600 зүйл заалт бүхий тухай тодорхой үнийн өсөлтөд сэргийлэх, за инфляцийг зорилттой түвшинд тогтворжуулах буюу цаашид бууруулах, за мөн одоо тодорхой энэ валютын цэвэр тодорхойлолтыг нэмэгдүүлэх чиглэлийн үрэнд Монгол банк болоо засгийн газар чиглэл өгсөн тогтоодын зүтгэл бол бас давхар баталсан байгаа гэдэг мэдээлэл бол та бүхэндээ бас хэлэх байна. За ингээд улсын хурлын гишүүн Бачаарал гишүүн одоо төрийн бол оромтгийн өмчийн хөрөнгөөр бараа үйлчлэх худалдаа авах тухай хуулийн шинжилсэн хариуцлагаар бас төчмөдлийг тав хүн дамжсан юм байна. За та бүхэн энэ өдрийн ямар амлангаар альтхая. Улсын хурлаас төрийн болон оромтгийн өмчийн хөрөнгөөр бараа үйлчлэх худалдаа авах тухай хуулийн шинжилсэн хариуцлагыг өнгөрсөн 5 дахь өдөр баталлаа. Одоо мөрдөгдөж байгаа хууль маань 2005 он батлагдсан хууль байгаад байгаа юм. Бид бүгдийн ярд залснаар бол тендерийн тухай асуудал, энэ төрийн болон орон нутгийн өмчтэй байгууллагуудын тендер зохион байгуулалт, худалдан авалтын үйл ажиллагаанд олон асуудлууд яригддаг. Тийм учраас энэ одоо 18 жилийн хугацааны бүхий л үйл ажиллагаан дээр дүн шинжилгээ хийж, сайн туршлага сургамж дээр нь тулгуурлаж, энэ удаагийн шилжилсэн хариуцлагыг нэлээд боловсронгуй болгож баталлаа гэдгийг зөвөр хэлмээр байна. Бид бүгдийн энэ амьдарч байгаа цаг үеийг мэдээлэл технологиор тулгуурласан цаг үе. Тийм учраас энэ төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажилуулжтгийг хөдөлтөн авах тухай хуулийг мэдээлэл технологийн дэвшилтээр тулгуурлаж хүний хүчин зүйлээс одоо хамаарал багтаагаар шалгаруулалт хийдэг энэ нөхцөлийг хангая. Тийм учраас хүний оролцоог бууруулах асуудлыг энэ хуулиар зохицуулж өгсөн гэдэг нь зөв хэлмээр байна. Хоёрдугаарт энэ худалдан авах ажиллагааны нээлттэй ил тод байдлыг хангах асуудал дээр онцгой анхаарал төвлөрүүлж, худалдан авах ажиллагаа төлөвлөхөөс ахгуулад гэрээ байгуулах хүртэлх бүхий л ажиллагааг ил тод нээлттэй болгох. Дээр нь уг одоо тендерт шалгарсан аж ахуйн байгууллагын хуулиар хязгаарласнаас бусад бүхий л мэдээллийг ил болгох арга хэмжээг зохион байгуулъя гэж одоо энэ хуулийн зохицуултыг хийж оруллаа. За 3 дахь зүйл бол хялбаршуулалтын тухай ойлголт байгаад байгаа маа. Өнөөдөр төрийн байгууллагууд дээр маш их мэдээллийн сан байна. Тийм учраас энэ худалдан авах ажиллагаанд оролцож байгаа аж ахуйн байгууллагуудын суур мэдээллүүдийг дахин дахин нэхэд байдаг асуудлыг болио. Зөвхөн тэр худалдан авах ажиллагаатай холбоотой тэр тендер боловсруулалт, материал боловсруулалт, за тэгээд тэр тооцоол бүх юмнуудын хянж шалгаруулдаг үйл ажиллагааг зохион байгуулдаг бай. Ингэх юм бол илүү дутуу одоо баримт цаас нэхэл байдаг юм байхгүй. Цаг хугацааны хувьд, хүн хүчин зүйлийн хувьд нэлээд тийм хялбар болох болцоо байна. Нэг, хоёрдугаар ерөөсөө энэ эргүүлж байгаа материалуудын баталгаа байдал гэдэг юм уу, чанарын асуудал дээр тавих хяналт бас өөрөө давхар сайжраад явах болцоо боломж нь бүрдэж байгаа маа гэдгийг зөвөр хэлье. Дөрөвдөг зүйл их оронч худалдан авалтын тухай асуудал байгаа маа. Бид туурга тусгаар үндэстэн байна. Тийм учраас үндэснийхээ үйлдвэрийн байгууллагуудын хөгжлийг хангах тухай асуудал байгаа даа. Тийм учраас дотооддоо үйлдвэрлэж чадж байгаа зүйлсээ давуу хэрэгтэй худалдан авдаг байх энэ асуудлыг зохицуулж өгсөн гэдгийг одоо би зөвөр хэлмээр байна. За энэ дээр 2-3 зүйлийг би бол зөвөр тодруулж хэлэх ёстой гэж ингэж ойлгож байна. Энэ дотоодын худалдан авалтанд их оронч худалдан авалтанд дотоодын үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүн, за жижиг дунд үйлдвэрийн бараа бүтээгдэхүүн, орон нутагт ажлын байр бий болгож одоо ажиллаж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудад давуу эрх олгох одоо тэр хог хөцөлтүүдийн их тодорхой зааж өгсөн. Импортоор оржилж байгаа бараа бүтээгдэхүүнтэй их орны үйлдвэрийн бүтээгдэхүүнүүдийг нэг тендерт шалгаруулах бас цаа хязгаарыг нь тогтоож өгсөн. Ингэснээрээ бид их орныхоо үйлдвэрийг эдийн засгийн хөгжилт хэлтийг тэлэх юм боловцоо боломжийг нь бүрдүүлж байгаа маа гэдгийг хэлмээр байна. За ер нь энэ худалдан авах ажиллагаатай холбоотой хариуцлагын асуудлыг нэлээд энэ хуулиар тодорхой болгож өгсөн. Захиалагч байгууллагын үйл ажиллагаанд ч тэр
За худалдан авах үйл ажиллагаа нь оролцож байгаа байгууллагын хувьд ч тэр аль аль нь нэлээд хариуцлагатай байх тухай асуудал. Тэр гүйцэтгэгч байгууллагуудын өмнөх хийжсэн ажлуудын үр дүнтэй уялдуулж тодорхой хугацаанд одоо шаардлага шалгуур хангаагүй ажил үйлчлэгээ хийсэн бол дараагийн одоо худалдан авах ажиллагаануудад оролцуулахгүй байх тухай асуудал. Хууль бус аливаа одоо арга хэмжээнүүдээ зохион байгуулсан гэдэг юм уу, буруу үнэлсэн гэдэг юм уу, буруу шийдвэр гаргасан тохиолдолд тэдгээр одоо албан тушаалтнуудад оногдуулах хариуцлагын одоо асуудлыг их тодорхой болгож оруулж өглөө гэдгийг зориулт хэлмээр байна. За энэ дээр тодруулж нэг хэлэх ёстой зүйл бол энэ тендерийг үнэлэх үнэлгээний 3 шалгуур аргыг одоо бид тогтоож өгсөн. Нэгдүгээр нь энэ нэмж авч байгаа зүйл бол чанар үнийн хосолмолтыг хэрэглэх тухай асуудал байгаа юм. За энэ бол манай иргэдийн одоо ихээхэн тавьж байгаа энэ имлэгийн хэрэгслийн одоо чанар тийм сайнгүй байна. Тухайлсан тэр өвчин эмгэгдээ үйлчлэх үйлчлэл нь муу байна. Иннээс болоод нэгэн урт хугацаанд энэ им тариа хэрэглэгч дадал үүсэх ийм нөхцөл байдал бий болох гээд байна гэдэг юм яригдсан. Тийм учраас ерөөсөө имийг хамгийн түрүү им имдгийн хэрэгслийг хамгийн түрүү чанарын асуудлыг авч үзэж тэр олон улсынхаа төвшөнд хүлээн зөвшөөрөгдсөн тэр чанартай имийг худалдаж авах боломжтой боломжийг нь бүрдүүлсэн үн чанарын хосломл аргаар нь одоо шалгаруулж авдаг байх энэ нөхцөлийг одоо шийдэж өгдөө гэдгийг зориулт хэлмээр байна. Дараа нь энэ төрийн болоод орон нутгийн өмчийн байгууллагуудад байнгын хэрэглэгддэг зүйлсүүдийг ерөнхий гэрээний журмаар худалдаж авдаг нөхцөлийг нээж өгөөд цахим одоо дэлгүүр гэж одоо тийм одоо харилцааг бий болгоод тэнд байж байгаа бүтээгдэхүүнүүдээс одоо худалдан авдаг, худалдан авахтаа 3 жилийн хугацаагаар худалдаж авах гэрээг нь хийж болдог. Ингэснээр нь тухайн жилүүдэд зарлагдж байгаа худалдан авах ажиллагааны тоог бууруулах, цаад байгууллагуудын үндсэн үйл ажиллагааг хэвэн явуулах, за цаана энэ эх орны үйлдвэрлэгч, нийлүүлэгч нарыг бас нэг 3 жилийн цагдвартай ажиллаан төлөвлөж одоо тооцож явах боломжтой боломжийг нь бүрдүүлсэн ийм шин заалтыг оруулж өгдөө. Одоо жишээ нь манай энэ төсвийн байгууллагуудын ариутгал цэвэрлэгээний материалууд ч гэдэг юм уу, бичиг хэргийн материалууд ч гэдэг юм уу, манай энэ эмнэлгийн байгууллагуудын эм хэрэгсэл гэдэг юм уу, энэ бол ямар тохиолдолд жил болгон байнгын худалдан авалт хийгддэг зүйлүүд ээ. Тийм учраас энэ чанартай стандарт хангаж байгаа тэр зүйлсийг нэг удаа шалгаруулт хийгээ, тэрнийгэн 3 жилийн хугацаанд тэр байгууллагаас ханган нийлүүлэх бололцоо боломжийг нь бүрдүүлсэн ийм эрх зүйн орчинд нь бүрдүүлж өглөө гэдгийг та бүддээ хэлий. Ингээд миний хийх мэдээлэл өндөрлөж байна. Баярлалаа. Аа. Та бүхэн тодруулж асуух асуултууд байгаа юм. За, баярлалаа.